Hi guys. За, энэ бичлэгэн дээр чамд нэг юм хэлсэн юм аа. Би нөгөө өмнөх бичлэгэн дээрээ лайк дарсан, эсвэл share хийсэн, эсвэл найзын хүсэлт явуулсан нь нээлттэй гурван хар хасыг бэлэглэнэ гэж хэлсэн шүү дээ. Мэдээж би бэлэглэнэ тэгсэн чинь хүмүүс дугаараа бичээд өвөг нь хаанаас очиж авах вэ? Үүнийг бага хүмүүс бичсэн мэр бараг дугаараа бичсэн байлээ. За юу. Тийм болохоор би та нарыг хаана амьдардгийг бараг ихэнхийг мэднэ, ихэнхийг мэдэхгүй. Тийм болохоор Монгол, Улаанбаатар, Солонгос, Япон, тэднийг авс бичээрэй. Тэгэхээр дандаа монголоор бичсэн байсан л та Улаанбаатар руу эсвэл бол юу гэдгийг л хэлчих. Манай энэ монгол хүн. Улаанбаатар руу аймаг, Улаанбаатар руу аймаг. Энэ хэдийн л нэг нь энэ хоёрын. Тэгээд би Улаанбаатарт бараг хүүхдүүд өгч чадахгүй, зуны амралтаараа л өгч чадна 6 мургаан сар. Тийм болохоор бараг Монголд байгаа хүүхдүүд би одоо энэ аймагт байгаа хүүхдүүд би өгч чадах байхаа. Нэрээ бичиж үлдээгээрэй бас. За, тэгээд би Монгол аймаг юм Улаанбаатар энэ хоёрын нэг нь заавал бичээрэй. Тэг хүрсэн би танд бараг 15 минут 5 минут өгье. За, тэгээд 5 минутаа амжаарай да. За, амжих хүртэл аз тааръя. За, тэгээд аваас бас тусламж аваад тэрэггүй авах бол амжаад аймаг тэмдэг мэдэн тийм ээ. 6 сар удахгүй бол төгтөөгөөс онд да. 2 сарын 19. 18 сар. 19. 18. Энт 18 18 луу 19, тэр хоёрын нэгэнд би дахиад гоё хүүхдэд гоё бэлэг өгнө. Би 6 сарын эсвэл Монгол санд нэг Монгол манг хоёр авна гэсэн. Эсвэл би 10,000 өгнө. Тийм бол дээр танд би 5 минут өгье. Тэр тэрвэндээ аймаг Улаанбаатарын хоёрын нэг нь шийдээрэй заа юу. За, тэгээд 5 минутын дараа уулзъя.